Ерөнхий сайдын энэ мэдээлэл дунд ийм өгүүлбэр байна л да. Сангийн орлого жил бүр нэмэгдэж 20 30 гэхэд сангийн нийт хөрөнгө 3 их 80 төгрөг хүрэх төсөөлөл байна гэж байна. За, энэ сангийн бүрэлгэүүд бол нөгөө манай одоо төсвийн тэнцвэржүүлсэн орлого нэмэлттэй буюу ашигтай гарч ирж түүнээс нь авах ийм хуультай байгаа. Гэтэл өнөөдрийн байдлаар мөн өнөөдрийн энэ эхний улирлын байдлыг өмнөх оны эхний улирлын байдалтай харьцуулахад нөгөө манай төсвийн тэнцвэржүүлсэн тэнцэл маань хасахтай явж байгаа. 353 тэрбумын алдагдaltaй явж байгаа. Энэ нь өмнөх оны мөн үетэй харьцуулахад 1.6 их 80 байсан. Тэр хэд дахин буурсан нь бол эндээс харагдаж байна. За, нөгөө гол нэр төрлийн бараа бүтээгдэхүүн, экспортын бараа бүтээгдэхүүн болох нүүрс маань одоо юу болчихсон явж байгааг бид бүгд маш сайн мэдж байгаа. Нүүрсний экспорт гэхэд мөн өмнөх оны мөн үетэй харьцуулахад 883 сая доллароор буураад, өөрөөр хэлбэл 42%-аар буурсан явж байна. Үнэ нь 129 доллар, 105 доллароор зарж байж энэ ашигтай гараад энэ ашгаасаа бид нар энэ сангуудаа төвлөрүүлнэ гэж төлөвлөсөн маань үнэ нь одоо бараг 50 доллароор буурсан явж байна. За, энийг ингээ алтаар нөхнө гэж яриад байгаа. Гэтэл алт чинь бас өмнөх оны мөн үетэй харьцуулахад 47 сая доллароор буурсан явж байна. Ингээд бүх юм чинь хасах үзүүлэлттэй ингээд буурсан яваад байна. За, нийт орлого бас бид бүхэн мэдж байгаа. 1.2 их 80 буюу 16%-аар буурсан явж байна. За, экспортын гол бүтээгдэхүүн энэ нүүрс чинь угаасаа бараг 45-аас 55%-ыг нь бүрдүүлж байгаа. За, энэний үнийг бид сая ярьлаа. Экспортын нийт орлого бас яаж буурснаа ярьлаа. За, тэгээд энэ ирээдүй гэдэг нэг гоё нэрийн дор ингээд нэг баялаг гэдэг нэг гоё юм нэр хоч юм шиг ийм имийг л нэг яриад байна. Гэтэл өнөөдрийн бодит амьдрал чинь ямар байгаа юм бэ? Та энэн дээр ер нь санаа зовж гин үү? Тэр баялаг бүтээх гэж энэ сан гэж ярихаасаа илүү өнөөдрийн энэ ард түмний амьдралыг та яая гэж бодож байгаа юм бэ? Гадаадын хөрөнгө оруулалт дээр ямар бодлого барьж байгаа юм бэ? Энэ баялагын санд хуримтлуулна гээд хийж байгаа энэ ажил чинь нэг талаасаа зөв боловч нөгөө талаасаа гадны хөрөнгө оруулагч нарт яаж туслах юм бэ? Гадны хөрөнгө оруулалт орж ирэх баталгаа байгаа мó? Таны энэ дээр тусгасан энэ 30 он гэхэд 3 их 80-аар энэ чинь нарвижих, баяжих ийм боломж гарц гаргалаа харагдаж байгаа мó? Та ер нь одоо 6 жил энэ төрд өндөр дээд албан тушаал хашлаа. Ерөнхий сайдаар ажиллаад та 5 дахь жилдээ орж байна. Та хэтэрхий вакуумжаад хэтэрхий амьдралаас тасарсан юм биш үү? Цаана чинь яг иргэдийн амьдрал ямар байгааг та мэдж байгаа юм уу? Нэг 145 мянган төгрөг тараагаад тэгээд бүгднгээс нь хөрөнгө эзэмшигч болгоцсон. Тэгээ 3 сая хүн хөрөнгө эзэмшиж гэнэ гэдээ өнөөдөр статистик дээр орсон.